За, сайн байсан үзэгчдээ, нөө Xenon байна. За, ямартай ч би ингээд энд gym-ний газар авсан. My Fitness Center. Тэгээд одоогийн байдлаар харж байгаачлан хаалттай байгаа. Тэгээ манай gym угаасаа амар заваан байна. Хэдүүлээ энийг янзалж өргөтгөх хэрэгтэй ихнэ ээлжинд. За, тэгээ хамгийн ихэнд хэдүүлээ broom ээ аваад цэвэрлэе да. Хог могоо цэвэрлэе да, тий. Gym байна да, гоё цэвэрхэн газар байх хэрэгтэй шүү дээ. Заваан газар тэгээ хүн дасгал хийвэл гэжтэй, тий. Тийм учраас хэдүүлээ хоо цэвэрлээд маш цэвэрхэн болгоцгоё. Gym ээ их цэвэрхэн болгоноо. Гэтэ энэ хан маань жоохон заваан л юм, те. Жаан заваан хан мантай л юм. Одоо хэдүүлээ empty trash bin гинэ. За, хогоо ай гэж. Хогоо айчи. Гүгээд гүгээд. За, Mall Mart гинэ. Super Center гэж. Ийш явж идэлээ French гинэ. Аа, за. French гэж юм засвар масвар хийдэг төхөөрөмжлөв шиг байна. Одоо энэгээр хэдүүлээ. Оо. Okay. За, одоо ийгээ дарж байгаа. 50 дараад энийг энэ нэрээ дээр юм байна. Хүмүүс орж ирээ. Ийшээ хогоо хайдаг, тий. За, энэ ороо л хэдүүлээ ийшээ тавьсан дээр хаа. Тэгэхгүй бол энэ gym ийнхээ орон зай тавьчих юм бол хүмүүс чи gym хийхгүй шүү дээ. Би энэ энэ ч унтаал ажиллаа энэ ч гээл те. Аа, төхөөрөмжүүд ав гэж. За, хотоо нэг харъя да. Хот маань бол нэг ийм хөл юм. За, bench press авчи. Decline bench press бас авчи. Leg press авъя. Chest press авъя. Cheap treadmill оо. За, ямар тааш худалдаа авалтаа хийлээ. Би 5 төхөөрөмж авсан шүү. Мач юм уу? Энд ч нэгээд авчи. Энд ч нэгээд авчи. Гоё, энийг энд ч авчи. Энийг ингээ гоё, те. Гадаах ертөнцөө хараад гоё гүдэг. Цонхоор хараа сайхан гүн гэсэн үг л те. Яа, янзтай юу guys. Gym маань цэцэглэж юм да. За, ямар тааш манайх open болсон шүү. Ороорой. За, одоо хэдэл маркетинг хийж хүмүүс авчрах хэрэгтэй. Тийм болохоор боршуур авчи, нэг юм 10 ширхэг боршуур аваад боршуураа бариад өө. Энэ яах чинь? 0 ашигладаг юм байдаг нас. Өө, би 0 руу орж олдгүй гинэ. Ваа. 0 биш юм биш. Locker room гинэ. Яа. Яа, ямар амар амьсгалдаг охин бэ, те. Өө, манайх энэ gym руу. Яа, энэ өө энэ өрсөлдөгч айл яваач гэх. Ямар гачин юм бэ? Ой, цагдаага gym сонирхох уу? Чи gym хий. Яв. Чи ч гэсэн жи аа хийхгүй мэнэ. Чи gym хийх үү? Ээ, мо тарган. Ой, тийш тийм gym яв. Ой, чи gym хийх үү? Аа, зөв. Ой, ой. Чи gym хий. Яв. Өө, миний боршоор угаасаа дуусчих. За. Ой, энд бүр subscribe гинэ. За, баярлалаа. Би ихтэй ямар ч цалио олоогүй юу яг вэ? Үү, за, гоё гоё гоё, наалга тишээ. Хөө. Yeah. Зөв шүү. Already. Excellent. Ямар янзтай юм бэ? Чи мундаг бай шүү. Аа, энэ одоо алиач те. Гутал мутлаа ингээ үлдээсэн байх юм. Gym ээ цэвэрлээ тий. Хог мог нь арайч те энэ. Энэ одоо хог могоо яагаа яад вэ? Болтоо та нар. Чи өө дугаавэ. Аахгүй ойрлоодох юм. Ганцаараа амьдрал ганцаараа шүү. Өө, money, money, money. Мэ хэдүүлээ чи жоо баяжсан юм шүү дээ. Энд чэнэс нэг юм худалдаж авах юм шиг байна. Аа, энийг худалдаж авах хэрэгтэй байна. За, гүүгээрээ, гүүгээрээ, гүүгээрээ gym дээ тавина. Ийшээ тавих. Аа, ийшээ ингэ тавих юм байна. За, ийшээ ингэ шагаал тавьчих та. Membership авах юм аа. За, болно, болно. Яа. Баяжж шүү. Би бүр баяжж гин. Oh yeah. Supplement авах гинэ. За, тэгээ хүн залуусаа. Баяжаал энэ үү те. Okay. Ой. Supplement тавья. Яа. Ой, жинк gym болчихж байгаа юм шүү. Жоо чимээгүй байна уу? Арай л их чимээ гаргаад шүү. Жоо чимээгүй шүү. За, компьютер дээр хэдүүлээ яах хэвтэй. Аа, equipment-ээ сайжруул гинэ намайг. За, энийг нэг сайжруулчээ. Энийг сайжруулчээ. Энэ гүдэг юм маань сайжруулчээ. Энийг сайжруулчээ. За, бүгдээрнгийн нэг аа мөнгөгүй болчлоо. За, тэгвэл ингэж байгаа сайжруулж штэ. Мөнгөтэй болж байгаа л сайжруулчихна. Асуудалгүй. Э, хүрдгүй. Аа, gym ээ томруул гинэ. За, хэдүүлээ тэгэхээр энийг авцгаая. Hammer, unlock hammer гинэ. What? Hammer. Алх худалдаж ав гинэ. Би бүр ядуурчлаа. I am growing stronger. Yes. Yes, I am growing very strong. За My за за. muscles Оо are yeah. getting bigger. Oh my gosh. Сонссон уу? Ямар аимшигтэй бэ? Оо. Гал байна. Membership аваа. Би ядуураад байна. За, одоо мөнгөтэй олчиж. Алхаа худалдаж авъя. За, алхтаа олсон, guys. Уу. Алхтаа олсон шүү. Алхаа нэ. Бүүм. Маа. Ив. Йоо, хан орооч байна. Үү. За, энд ингээд дасгал хийж байгаа хүмүүс бүр хан орж байгаад тоос шинж байдаг бай. Шанаадах хэрэгтэй юм шүү би. Аа, ингээ янзлагдчихж байгаа юм уу? Яа, үндэ янзлах шаардлага байхгүй. Бурааж авснаа янзлчихлаа шүү. Йоо, би ч өстэй амар gym manager байна да. Ее, зодоо хийцэн. Энэ юу болж байгаа юм бэ? Энэ хог цэвэрлэгдэхгүй ингээ одоо. Ямар амар юм бэ хөө. Цэвэрлэж болохгүй энэ хогийг. За за, ямар ч тааш манай gym маань ийм том газар боллоо. Өө, supplement ийг дуусгацсан байж тээ. За, би ядуурж байгаа юм чи нэг боршуураа хийгээл хийдэг арга энд аа. Боршуур хийгээд идүүлээ, хүмүүст харуулна. Гуйж ийна, орчооч ээ. Ой, чи Жими. Үгүй, чи чи Жими. Зү. Chair гэнэ. За, нэг chair авчи. Нэг сандал авчи та. Ийш юм сууж олдог те. Маа, ямар вдэ? Сандалтай gym. Ханаа бодож болох юм байна. Йоо, ашгүй дээ, манай хан арай л цагаан байсан. За, ийм хан ээж болж байна. Ханаа бодож байна. Үү, ямар гоё юм бэ. Газ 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 газ, хүмүүс одоо үйлчлүүлэгчд маань ирж байгаа шүү. Гялцгаа хэрэгтэй. Хүүх. Арай л тодоо. Яа, ямар амар тод болчихоо. Цаатлын бодож болох юм уу? Болж шít. Хог мого ажиж та одоо нэг. Яа, за, gym маань сайхан байна да. Яа, gym ийн байрлалуудыг өөрчилнө. За, энийг аваад, энийг аваад 50-аад орж байгаа хэдүүлээ. Байршлуудыг жоохон өөрчлөе. Маач юм уу? За, гоё. Одоо хэдүүлээ ингэж тавина. Одоо намаа sabotage гинэ. Маач юм уу? Ээ, дээрээс шээ гинэ. Шээж олж ш. Ямар муухай шар шээсэн юм бэ? Шээчлээ. Өө, над дээр ирчлээ. Яасан бөө? Яах гээд байна? Йоо, надад бүр зүгээр торгоол өгч шээдэг ш. Өө, шмэ, боршуур авах уу? Торгоол өгч яхаар хоёлаа. Аа, 200 доллар асчлаа надаас. Lockpick. What the? Юу боллоо тэнэ? Ой. Lockpick ш. Хотел мотел. Яа, ямар эвгүй газар ирчихв. Энэ миний гартаа. Lockpick гэнэ. Яана. За, намайг бити зодорой. So bro, need anything? Let's do some business. Oh my gosh. Йоо, тестостерон мон. Айлын gym рүү дайрч болох юм байна. Lockpick гэнэ. За, lockpick авсан. Аа, хоёрыг авах хэрэгтэй юм байна. Хоёр lockpick. Тэгээ одоо ингээ хулгай шалж байгаа юм байна л та. За, баяртай. Болио. Болио, болио, болио. Айж шүү. Цагдаа магдаа над дээр ирээд намаач одоо өстой. Загнаад хэцүү сүйд олж штэ. Яа, манай gym. Үү. Хүүшээ. What? Хогоо аялаа. Яа, gym маань сайн байна да. За, зөв шүү. Ажиллаа хий та нар. Use lock pick гэнэ үү? Би lock pick-а юун дээр ашиглах хэвтэй юм? Аа, тэрийг нэ гэдэг юм биш. За, тэрийг нээд өгвөл. Одоо юу байгаа юм бол та? What? Аа, буруу онгоц. Үгүй ээ. Pick гинэ. Яа. Нэгэнд ашигласан бол яаж олдгүй юм бэ? Дахиж ашиглаж олдгүй юм байна. Би сая зөв тааруулж чадсангүй л т. За. Яа. Аа! Ямар хэцүү бэ? За, хамаагүй. Hey, hey, bro. Let's do some business. Мә, шууд таамширхийг авлаа. Баярлаа. Lockpick хаана вэ? Аль үү? Ийшээ. Ийшээ орноо. Хөө. Яа, ямар хэцүү бэ? Өө, эн чи бүр онгойлох аим хэцүү байсан биш үү? Улаан айн гэдэг амаргүй ажил. Яа, ямар би яаж байгаа, ямар доллар юм бэ? Ёо. За, боли, ийшээ орё. За, нэг. Алуу, алуу. Аа. Үгүй. За, энийг, энийг. Маа, нэг. Маа, хоёр. Аа. Үгүй. Сүүлийн боломж. За, энэ хүмүүсийг яваал. Ээ, үү ээ. Намаа битээ араарай. Үу, за, нэг. Үу. Хүй. What? Үгүй. За за, болоо бол. Би ямар сууг болгаач вэ? Useless or Өө өө. Энэ яриад байгаа хүнийг зодож унаа. Хөөш, дугаа бай. Хог мог юу вэ надаа? Жохон хулгай хийх гэж явсан хойгуур Джеймс үрүүлсэн байх юмаа. Энэ гутал ботл утас муцаа үлдэг болооч. Нэрээ арай л юм бэ юм. Танд яаж туслах вэ? Оо, болно штэ. Мөнгө өгнө гэвэл болж штэ. Энэ одоо хог цэвэрлэнгүүд л дахиад хог гарч ирээд байгаа юм. Ямар хэцүү юм бэ? Өө, одоо бүр нүдний шилээ үлдээсэн үү? За за, хогоо нэг ажиглаа бас. Арай л хог байна. Юунууд маа жоохон эвдэрч явах шиг байна. Энэ минийгээ янзлах хэвээр. Энэ нас эвдэрч байгаа юм байна. Энэ эвдэрч байгаа юм байна. За. Мөнгө цугларсан байна. За за, гоё байна манай gym. За, нэг gym ажиллуулна гэдэг нэг ийм л юм байна да. Тэ? Манай gym маань ийм сайхан болж байна. Өө, тэнд хүн орилоод шүү. Аа. Өө. Бөл. Яа, орилоодох юм. Яасан? Аа, мөнгө өгөх юм уу? Ok, баярлаа. За, баян болчлоо. Би одоо юу хийх ёстой юм бол энэ байр. Хотоороо жоох явъя дөө. За, фитнесний дэлгүүр байна. Өөрчтэй. Энэ нөө PC simulator-тэй нэлээд төстэй байна. Би тэрхүү бичлэгийг үзэж байсан. Тэр тоглооны талаар. Ээш орж олт юм уу? Орж олдгүй юм байна. Битээ ор гинэ. За, орохгүй би. Энэ дээр чи өөрийнхөө gym-ийг ингээд сурчилж болох юм байна штэ. Яанцтай. Энэ яг юу хийх юм бол? Өөрөө олчлоо. Би бас төөрчлөө. Энэ одоо гэр оронгүй хүмүүсийн л амьдардаг газар юм шиг байна да. Энэ хаасаагүй цагтаах юм. Тэгээд ч бас энэ яах га дуу чимээ гаргаад байна. Зодон штэ. Зүг зүгээр явж байгаа хүмүүстэй зодтолтож алт юм болов. Өөш. Мач юм. За за, өнөөдрийн маань gym-ийг хөгжүүлсэн бичлэгтэй маань хамт байсан бүх хүмүүст баярлалаа. Gym хөгжүүлнэ гэж нэг иймэрхүү л байт юм байна. За, тэгээ өнөөдрийн маань гоё хөгжсөн gym-тэй маань танилцсан. Gym нэг иймэрхүү амархан л байт юм байна. Өө, тэгээ gym-ийн хариуцагч болох юм бол би алхах юм байна. 100 доллар маалар хийж мэй те. За, тэгээ бичлэг сонирхолтой байсан бол like болон subscribe дараад намайг дэмжээрэй. Дараа дараагийнхаа сонирхолтой бичлэгээр уулзтал түр баяртай.